За сайн байцгаана уу хүмүүдээ. За намайг Монгол Билег оюун сургуулийн багш Пүрүсрэн гэдэг. За өнөөдрийн 9-р ангийн үндэсний бичгийн хичээлийг та бүхэндээ заах гэж байна. За үндэсний бичгийн хичээл 2018 гэсэн сурах бичгээ бүгдээрээ гаргаарай. За өнөөдрийн хичээл бичлэгийн олон хэлбэрээр бичсэн эхийг унших. Бичлэгийн олон хэлбэрээр бичсэн эхийг унших гэсэн хичээлийг өнөөдөр та бүхэнтэй хамтран явуулнаа. За өнгөрсөн хичээлээр бид бичлэгийн олон хэлбэрүүдэд танилцсан байж байгаа. За дэлхийд ганцхан босоо бичиг гэж нэрлэгддэг энэ бахархалт Монгол бичиг маань түүхэн хөгжлийнхээ явцад маш олон бичиг үсгийн хэлбэрүүдээр түүхэн дурсгалыг үлдээсээр ирсэн. Тэгэхээр итүүгэн их хэмээх энэ холбоо үгийн бичлэгийг анзаарч ажиглаад бичлэгийн ямар хэлбэр болохыг нэрлэж өөрсдийгөө шалгая хүүхдүүдээ. За 1-р бичлэгийг анхаарай. За 1-р бичлэгийн титэм, сүүл, орхиц, за бичлэгийн хоорондын харьцааг ажиглахад та бүхэн хичээнгүйчгийн хэлбэр байна гэж төвөггүй таньж байгаа хаа. За 2 дахь бичлэгийг анзаарай. Титэм, сүүл, за энэ зурлагуудыг ажиглахад бидний сурах бичгийн ихэнх бичгүүд маань энэ дарамт хэлбэрээр бичсэн байдгийг харж байгаа. За 3 дугаар бичлэгийг анхаарай. За энэ ерөнхийдөө эртний сонгодог бичгийн хамгийн гол хэлбэр болох хулсан үзгийн бичлэг. За хулсан үзгийн бичлэгийг эртний Монгол бичигт бичгийн түшмэл бүх албан хэрэгцээнд бичиг хэрэгээр хөтэлдэг байсан ийм сонгуул бичгийн нэгэн хэлбэр байж байгаа. За дараагийн хэлбэр нь монголчууд татлан бичгээр бичих. За энэ хамгийн хурдан бичдэг бичиг гэж үздэг. Морин дунд давхут дундаа хажуугийнхаа элчийн хэлсэн үгийг аан уугоод нэг ч үг үлдээлгүй бичдэг ийм сайхан бичиг бол татлан бичгийн хэлбэр. За тэр ч байтугай минутанд 100-аас 120 үгийг төвөггүй бичиж чаддаг. Түргэн бичээчийн тухай содөр бичих тэмдэглэгдсэн зүйлийг маш олон байдаг. За дараагийн хэлбэрийг сайн анхаараарай хүүхдүүдээ. За энэ бол эртний сонгодог бичгийн хэлбэр. За бусад бичвэрүүдтэй харьцуулахад сүүл орхицыг нэлээд өөрөөр сайдлаар бичсэн байгааг хүүхдэд та бүхэн анзаарч байгаа хаа. За дараагийн бичлэг маань цохилт, дараалт, өргөлт, хаялга. За энэ дөрвөн зурлагыг гаргадаг биерийн бичлэгийн хэлбэрийг хүүхдүүд та бүхэн сайн мэдж байгаа. Сүүлийн үед манай хүүхдүүд биерийн бичлэгийг маш их сонирхож, за энэ биерийн бичлэгээр бичдэг хүүхдүүд маш олон болсноо бахархав штэ. За дараагийн бичлэг эхмэл бичгийн хэлбэр. За Монгол бичигт эхмэл бичиг нэлээд олон янз байдаг. Дөрвөлжин эхмэл, угалцсан эхмэл, дугуй эхмэл. За эхмэл бичгийн энэ дөрвөлжин хэлбэрийг ялангуяа зарлиг, захирамж, за пайз, тамга тэмдэгт энийг түгээмэл хэрэглэдэг байсан. За хэдийгээр эхмэл бичиг маань өөрийн гэсэн дэг жайг дүрм журамтай боловч тухайн бичигч хүний сэтггүй онцлогийг харуулснараа нэлээд онцлогтой. За бүгдээрээ энэ дөрвөлжин бичлэгийг уншия. Түү, эн, итүүгэн, итүүгэн их. За дараагийн энэ угалцсан эхмэл бичгийг гоёл чимгэлийн зүйл түгээмэл ашигладаг. Ийм олон бичлэгийн өргөн дэлгэр бичлэгүүдийг ашиглаж, за энэ талаар бичсэн бичиг дурслууд маш ихээр байдаг гэдгийг өнөөдрийн хичээлдэр танилцуулахдаа бахархалтай байна. За өнөөдөр энэ олон бичвэрүүдээс бид хичээнгүй бичлэг, за дармал бичвэр, хулсан үзгийн бичлэг, биерийн бичвэрийг харьцуулан уншиж, за утгыг нь ярилцаж, зарим үгийн онцлогуудыг мэдэрч, за шинэ үгийг нүдэн тогтоох зорилготой. За бүгдээрээ хичээнгүй бичгийн уншлагаа уншия. За номынхоо 28 дугаар хуудсыг гаргаад багшийнхаа заавар чиглүүлгээр дагаад уншаад ажиллаад явах юм аа. За нэг ижил сэдв байгаа учраас бичлэг болгон дээрээс нэг өгүүлбэр уншаавъя. За хамгийн эхний бичлэг нь хичээнгүй бичиг. За хичээнгүй бичгийн онцлогийг хүүхдүүд та бүхэн маш сайн мэдж байгаа. Хамгийн гол зарчим бол нуруу тэгш. Нуруу тэгш байх ёстой. За шүдэт үсэг. За шилбэт үсэг, гэдэс үсгийн харьцаа тус бүрийн онцлогуудыг маш сайн мэдэрнэ. За ингээд бичвэрээ уншиж эхлэе. За уншихтаа анхаарах зүйлийг багш нь бас зөвлөе. За орчин цагийн монгол хэлний дуудлагаар шууд уншлагаар уншина. Хэрвээ мэдэхгүй гарвал дэвтэртээ тэмдэглэж авна. За багшийнхаа дагуулan уншиж байгаа уншлагыг маш удаан тогтож сайн үгэн сайн сонсох шаардлагатай. За бичвэрээ уншия. Аадар бороо дуу багтай бол их ордог. За дуу ихтэй бол баг ордог.
За энэ өгүүлбэр дотор бидний онцолж мэдэх шаардлагатай 2 үг байгаа. За энэ ямар үг вэ гэхлээр багтай, ихтэй. За энэ үгийг сурагчид ямар түгээмэл алдаа гаргадаг вэ гэхлээр хамтрахын тиалгалын тайг бол уг үгнээс нь солонгот бичдэг. За багтай, ихтэй гэдэг 2 үгийг яагаад нийлүүлж бичиж байгаа гэхлээр энэ ямар гэдэг асуултанд хариулагдах тэмдэг нэр учраас багтай, ихтэй гэдэг энэ 2 үгийг нийлүүлж бичлээ онцлогтой гэдгийг хүүхдүүд та бүхэн анхаараарай. За энэ үгийг дэвтэртээ бичээд утгын тэмдэглэл аваарай. За 2 дахь бичвэрээ бүгдээрээ хамтдаа уншийе. За энэ бол дармал бичмэл хэлбэр. Дармал бичвэр. За дармал бичвэрийн үед хүүхдүүд унших чадвартай болсон боловч зарим сурагчдын үед зарим үсгэн дээр нэдээд бэрхшээл гардаг. За энэ ямар үсэг вэ гэхлээр ялангуяа үгийн дунд орсон эр үсэг. За дармал гэдэг үгэнд орсон эр үсэг байна. За ордог гэдэг үгэнд үгийн дунд орсон эр үсэг байна. За энэ эр үсгийг хүүхдүүд бичгтээ дармал хэлбэрээр бичиж алддаг учраас энэ бичмэл хэлбэр, дармал хэлбэр хоёроо маш сайн анхаарах шаардлагатай. За дараагийн түгээмэл алддаг үгийн хувьд бас үгийн адагт орсон эр үсэг. За дармал бичвэрээс хичээнгүй бичигт хуулан бичгтээ хүүхдүүд энэ дармал чигээр нь хуулдаг хүүхдүүд бас цөөнгүй байдаг учраас үгийн эцэст орсон эр үсэг дармлаа бичмэлтэй харьцуулж ойлгоорой. За дараагийн анхаарал бүсэг үгийн адагт орсон эр үгийн г буюу агшлага. За эр үгийн г үсгийг энэ дармал хэлбэрийг бичмэл хэлбэрээр ингэж бичнэ. За зарим хүүхдийн хувьд бол шүд бичээд сүүл бичих алдаа түгээмэл үүдэг учраас энэ төрлийн алдаа гаргахаас зайлсхийгээрэй хүүхдүүдээ. За бичвэрээ уншийе. За 2 дугаар өгүүлбэр бүгдээрээ хамтдаа уншина. Шүндөө манан үүсвэл маргааш нь хур тундасгүй байна. За шүндөө манан үүсвэл маргааш нь хур тундасгүй байна. За энэ өгүүлбэрийн хувьд шүндөө гэдэг үгийг дэвтэртээ бичиж тайлбарлая. За шөндөө гэдэг үгийн хувьд хүүхдүүд зөв уншдаг боловч дэгэн гэдэг энэ бүтээгэр маань ямар 2 нөхцөлийн нийлцвэ гэдэг дээр хүүхдүүд бас алдаа гарах тохиолдол байдаг. Тэгэхээр энэ дэгэн гэдэг нөхцөл маань өг коршгын тиалгалын хамаатуулах бэн 2-ын нийлцгийг дэгэн гэж нийлүүлж бичлэг онцлогтой. За дараагийн бичвэрээ бид холсон үзгийн бичвэр дээр харьцуултыг. За холсон үзгийн бичвэр бол эртний сонгодог бичгийн хэл. За ялангуяа албан хэрэг төлөвлөлтөнд ихэвчлэн холсон үзгээр бичдэг онцлогтой. За холсон үзэг гэж ямар үзгийг хэлэх вэ гэхээр холс модыг зорж хийсэн үзэг. Холс модыг зорж хийсэн үзэг. За тэгээ бичлэгийн том жижигээс шалтгаалаад за одоо том энэ хавтаа үзүүртээр нь энийг хэрэглэнэ. За жижигхэн бичвэр дээр бол энэ жижиг холсыг зорж хийсэн энэ үзгийг хэрэглэдэг. За энэ дундаа нөхөнд нь бэхий дүрээд за бичгэд ямар нэгэн саад төвгүй хамгийн гол нь ацаг шүдний зөрөөгөө бичдэг гэдгээрээ холсон үзэг маань нэлээд онцлогтой байгаа. За 3 дугаар өгүүлбэрийг хамтдаа уншийе. Өглөөний манан дээш хөөрч үүл болвол бороо орно. За дахин уншийе. Өглөөний манан дээш хөөрч үүл болвол бороо орно. За бичлэгийн хувьд анзаараад үзэхэд дармал үсгтэйгээ харьцуулаарай. За ялангуяа үгийн адагт орсон орхиц. За орхицын бичвэр нэлээд өөрөөс бичлэгийн хувьд онцлогтой байж байгаа. За энэ өгүүлбэр дотроос бүгдээрээ өглөөний гэдэг үгээ бичиж нүдлэнэ. За бичгтээ маш гоё цэвэрхэн багшаагаа дуурайж бичээрэй. За өглөөний гэдэг үг маань Монгол бичгийн уламжлалт бичлэгтэй үг байгаа. За галиг нь өрлүү гэнүү. За энэ үгийг бид өглөөний гэж ойлгоно. За дараагийн бичвэр биерийн бичвэр. За биерийн бичвэрийн хувьд хамгийн онцлог зүйл нь юу байдаг вэ гэхээр цохилт. За цохилт гэдэг маань үгийн эхний титэм дээр, үгийн эхний үсэг дээр гарна. За даралт гэдэг маань бүх үсгийн нуруунд дээр гарна. За өргөлт
урагшаа гарсан шүд. За ерөнхийдөө өргөлтийг нуруунаас урагш бичих үсгийн зурлага дээр түгээмэл ашиглана. За хаялга бол сүүл дээр. За дараалт, өргөлт, дараалт, хаялга. За аль болохоор гарынхаа бугууны хордоор ингэж хаяж өгдөг. За энийг биерийн бичлэгийн хаялга гэж нэрлэдэг. За мөн орхиц дээр бас хаялга гарна. За хамтдаа сүүлийн хоёр өгүүлбэрийг уншийе. Хавар, гинэт. За энэ үгийн хувьд бол бас өмнө нь зарим хүүхдүүдийн хувьд уншиж үзээгүй шинэ үг байж магадгүй. Тэгэхээр багш нь гайлглаж хэлж өгье. Гэнэттэй. За бичлэгийн сайн анзаараарай. 2 д үсэг 1 дор орсон үг байж байгаа. За шинэ үгийнхаа үгээ дэвтэртээ бүгдээр авчи. За дэвтэртээ өвчгтээ маш гоё бичээрэй. Хичээнгүй ичгээрэй. За гэнэт гэдэг үг. Гэнэттэй. За яг 2 д 1 дороо давхарлан орсон нэлээд хэдэн үг Монгол бичгт байдаг. Энэ бол гэнэт. За үүнтэй адилхан мөн худдаг, өдхөн гэсэн ийм үгнүүд бас байгаа. За энэ үгээ нүдлэн тогтоогоорой хүүхдүүдээ. За бичвэрээ цааш нь уншийе. Хавар, гэнэт, их халахаар шуурга болно. Хавар, гэнэт, их халахаар шуурга болно. Салхины чиг солигдох нь хур орохын шинж. Салхины шинж солигдох нь хур орохын шинж. За энэ ихэд юуны тухай гарсныг бүгдээрээ бодож утгыг нь дэвтэртээ тайлбарлан бичээрэй. Одоо бичвэрээ эхнээс нь бүгдийг хамтран уншийе. За аадар бороо. За багшаага уншиж байгааг сайн дагуулan уншаад за кирилл бичигт ерөнхийдөө бичиж хурдтай хүүхдүүд бол бичээд хөрвүүлээд амжичин. Тийм учраас хамтраад бичсэн ч болно. За аадар бороо дуу багтай бол их ордог. Дуу ихтэй бол бага ордог. Шөндөө хур тундасгүй байна. За энд багш нэг үг тайлбарлая. Тундасгүй гэдэг үгийн хувьд зарим хүүхдүүд ардаа агшиггүй энэ үсэг г үсгийн дараа тусал бичиж бас алддаг. За гэвч гүйвүүлэгчийн өмнө орсон энэ үсэг г үсгийн тусал тавьдгүй гэдгийг бас анхаараарай хүүхдүүдээ. За хур тундасгүй байна. Өглөөний манан дээш хөөрч үүл болбол бороо орно. Хавар, гэнэт, их халахаар шуурга болно. Салхины чиг солигдох нь хур орохын шинж. Салхины шинж орох нь хур орохын шинж. За энэ ихэд цаг агаарын шинжийг хэрхэн шинждэг байсан бэ гэдэг талаар гарлаа. За дараагийн баттгал хичээл дээр бүгдээрээ за 9-р ангийн сурах хүчгээр эртний сонгодог зохиолоос олон зохиолыг үлгэр болгож авсан байж байгаа. За номынхоо 50 дугаар хуудсыг бүгдээрээ гаргаарай. За 50 дугаар хуудсанд Чингис хааны бэлэг сургаалаас дүүнар хөвгүүдээ хэрхэн сургаж байсан энэ сургаалын зохиолыг их зохиол болон одоо хулсан үзгийн гар бичмэлтэй харьцуулан үлсэн бичвэрүүд орсон байгаа. За энэ бичвэрийг хамтдаа уншийе. За номынхоо 50 дугаар хуудсыг гаргаарай. За утгыг нь маш сайн ухаарч уншина. Яагаад гэвэл сургаалын зохиол учраас утга эртний сонгодог үг хэлбэр маш их орсон байж байгаа. За хамтдаа уншийе. Хаалгад гэрт суусан хатан хүн жаргарав. За багш нь тайлбарлах үгийг улаанаар тодруулсан байж байгаа. Жаргарав гэдэг үг. За жаргарав гэдэг үг хуу дагаан. За энэ хоёр нөхцөлийн утгыг хадгалсан. Жаргахтаа гэдэг утгыг илэрхийлж байна гэсэн үг. За эр юугэн сайнд жаргав юу? Хамаг бүгд жаргарав, эвийн сайнд жаргамууд. За энэ утгыг илэрхийлж байна. За энэ дээр бас Монгол бичгийн югэн, за югаан гэдэг нөхцөлийг хэрхэн бичих вэ гэсэн нэмэлт тайлбарыг өгч өгье. За югаан. За югаан югэн гэдэг нөхцөл ямар утгатай вэ хүүхдүүдээ санаж байна уу? За югаан югэн гэдэг нөхцөл бол
Заахын тайлгалын ийг. За хамаатуулга бэн. Ийг бэн гэсэн нөхцөлийн утгатай бөгөөд эр үгэнд нь юган, за эм үгэнд нь юган гэдгийг харгалзан дагуулдаг онцлогтой байх нэ. За бичвэрээ цааш нь уншъя. Хааныхаа сайныг харцуул мэдв. Хааныхаа сайныг харцуул мэдв. Хаанаас хагцсан барсанд хааныхаа сайныг тэд мэднэ. За хааныхаа сайныг харцсан үл мэднэ. Хаанаас хагцсан барсны дараа хааныхаа сайныг мэднэ. За энэ сургаал үгийн утгыг бүгдээрээ харж ойлгоорой. Хааныхаа алдар нэр сайн үйлс гавьяа зүтгэлийг тухайн үед нь ойлгодгүй бидэд өнгөрсөн хойно нь сайн зүйлийг мэдэрдэгэ гэсэн утгыг энэ сургаал үг илэрхийлж байна. За дараагийн бичвэрээ уншъя. За эрийнхээ сайныг эм үл мэдв. Эрээсээ хагцсан барсан үед эрийнхээ сайныг тэд мэдв. За түрүүчийн сургаал үгтэй утга нэг байгааг та бүхэн анзаарч байгаа. За багшны цэнхэр өнгөөр сүүлийн дөрвөн бүрийг тодруулсан байж байгаа. За тэгэхээр хүүхдүүд дарамал үсэг болон энэ хулсан үзгийн бичлэгээс бичмэл бичиг рүү хөрвүүлэхдээ алдаа гаргадаг учраас түрүүчийнхаа багшийнхаа хэлсэн зөвлөгөөг дагаад ялангуяа сүүлийн за үгийн дунд орсон эр үсэг за эдгээр үсгүүдээ сайн анхаарч гэрийн даалгаварт энэ бичвэрээ хичээнгүй үчгээр бичих юм аа. За бүгдээрээ хамтдаа уншъя. Хаан хүн харц хүний авир авирлаас харц хүний авир авирлаас хамаг улсаа алдъя. Харин харц хүн хан хүний авир авирлаас хар тэргүүнээ баръя. Хан тэнгэрийг шүтвээс болъё. За энэ дээр харц гэдэг үгийг нүдлэн тогтоогоороо шинэ үг нь харц гэдэг үг харц ардг бол хараацуу. За нүдний харц гэж бол хараацаа. За альва шинэ үгээ нүдлэн тогтоохдоо дүрс ялган бичих үгийг бас хамт тогтоогоо явуучвал үгийн баялаг бас нэмэгдэнэ. За авирлаас гэдэг үгийн хэлбэрчлэлийг харъя. За баасуу бээсүү гэдэг нөхцөл орчин цагийн монгол хэлний болзон холбох бал нөхцөлийн утгыг илэрхийлж байна. За одоо сургаал үгийнхаа утгыг бүгдээрээ хэрхэн ухаж ойлгосноо ярилцъя. За сургаал үгийнхаа утгыг дэвтэртээ бас тайлбарлан бичээрэй хүүхдүүдээ. За хаан хүн харц хүн шиг авир авирлаас хамаг улсаа алдна мөн нэр төрөө алдна. Харин харц хүн хаан хүн шиг авирлаас одоо өөрийнхөө толгойд гим хураана. Тэгэхээр төр ёсоо сайн сахиа гэсэн энэ сургаалыг Чингис хаан ийхүү айлдан сургасан байна. За өнөөдрийн хичээлээр үздсэн зүйлээ баттгаад гэрийн даалгавар за сүүлийн дөрвөн бүрийг бүгдээрээ хичээнгүй ичгээр маш сайхан бичнэ. За сурах хүчгийнхаа 51-р хуудсанд Чингисийн 9 өрлөгтэй өнчин хөвгөний цэцэлсэн шаштар зохиолд архины гим хорын тухай Жалаардын гоо мухлан хэлсэн үг энд байгаа. За тэгэхээр бичмэлтэнд харьцуулаад ямар ялгаа байгааг дэвтэртээ дүгнэж бичнэ. За үгийн утгыг тайлбарласан байгаа. Үгийнхаа утгыг маш сайн ойлгоод кирилл бичиг төрүүлээрэй. За хичээл анхааран сонссонд баярлалаа. Дараа уулзлаа баяртай.